Nej. Sai. Vad fan det är shit. Энэ бол онгойд юм уу? Бол онгойд. Энэ онгойд чөлөөтэй. Онгойд чөлөө. Энэ зөвхөн царимтай мэддэг болсоотой бол. Оо тийм. Тэгэр юу гин? Дөтгөр нэг байгаад авчихсан. Хөрсөн аа мөргөд. Оохш. Тэгээд төвдний дээр төвдний ордонгоч шиг гээд. Суул мултай байх хэрэгтэй биз ч. Баян. Үл тийм. Суул мултай мөргөд. Нэг хийдэг юм аа. Энэ төхөн хийдэрхүү ингээ барьцсан шүү дээ. Хөөх. Энэ туур юм шүү дээ араа хийдэг. Оо чи хийдийн туур юм. Тийм шүү дээ. Тэгээ энэ хоёр яг үлдсэн бүтэн үлдсэн энэ хоёр байна. Энэ хоёр хөрдний байсан. Хоёр шүү дээ. Энэ хоёр чи уг нэг том том хөрднөөд үүдэг шүү дээ. Аа тийм. Эцэгээр хөрд байсан. Аа тийм шүү дээ. Аа хоошин туур нэг юм. Энэ хоочны эрдэнэ ам бие хийдэг гэдэг юм уу нөө шүү. Тийм. Эрдэнэ ам бие хийдэг төр. Яг л сүйдээ байсан юм хийдэг. Уусти янзын дат. Тааш яраас үсэт. Чаа тэнэ ой юмчина юм. Чөлөөс дургач. Тэр утсаа амар. Минийх л хэлээ. Нөгөө зэрэгчээ гэж хэлээ.